та бүхнийхээ өдрийн амлаганг айлтгая. За гэрийн тэжээвэр амтны тухай хуулийн төсөл орж ирж байгаа бас баяртай байна. Ягаад гэвэл яалчгүй зохицуулалт шаардж байгаа энэ зүйл бас азтай савар гэх төрийн бас байгууллагынхан бас энэ хуулийн төсөл дээр хамтгуулаад орж ирж байгаа бас баярлаа. Манай охин бас азтай саврын бас нэгэн гишүүн нь. За өөрийнхөө амьдрал дээр тулж ирсэн зүйлийг тодруулаад асуумаар байна, тийм ээ. Яг үнэхээр одоо амтан тэжээж байхад паспорт чуулах, вакцинд хамруулах, байнгын хяналтанд байлгах тэр зохицуулалт өнөөдөр ер нь ямар хэмжээнд байгаа юм бэ гэдэг зүйлийг асуух гээ. За нөгөө талаар гэр хорооллол 77.2 мянган орчим нохой тоологдсон байна гэсэн байна. Гэр хорооллолд байгаа нохойг паспортчулсан байдгүй. Ер нь яг энэ чиглэлээр та бүхэн судалгаа хийсэн үү? Өнөөдөр тийм ээ гэрийн тэжээвэр амтны тухай ингээд хууль орж ирэхэд гэр хорооллын нохой, хашааны нохой муур эцэд нь ер нь энэ одоо хуулийн төсөл дээр өөрөглөх юм бол чип суулгах, вакцины хамруулах, тийм аюулгүй байлгана гэдэг энэ тал дээр ер нь ямар мэдээлэлтэй байгаа нь сулгаагаа тэд нар ер нь юу гэж юм. За нөгөө талаар энэ зөвхөн муур дохоо гэсэн юм заалт ороод ирсэн байгаа байхгүй юу? Одоо ч орчин цагт төрөл бүрийн амьтан тэжээдэг болсон. Бүр могой, матар одоо юу гэх гэртээ тэжээж байгаа зөндөөх юмуд байгаа шүү дээ. Энүүн дээр ер нь ямар зөвсөлт их юм. Эдрий чи Улаанбаатарыг хөрсөн давайчаал нөгөө нас урсан бол өгсөн болоод авчаад нутгал болно буулна. Тэгвэл Улаанбаатар хотын хөрсний бохирлолт гүндээ 6-аас 8 метрийн гүндээ бохирдсан байгаа энэ тохиолдол энүүнийг яаж зохицуулах юм, тийм ээ? Энэ зохицуулт ер нь орох ёстой юу үгүй юу? За нөгөө талаар үржүүлэхийн, хэлтүүлэхийн ажил. Гудамжинд хэлтүүлээд зогсож идэх шүү дээ. Одоо циркийн артал дээр бол залуучууд маань. Ингэснээрээ нөгөө цэвэр цусны байх тэр юм алдагдчихсан. Магадгүй атны дэлгүүртэй хүмүүс тийм ээ нохоо үржүүлээд нөгөө мөнгө олохын тулд маш одоо үржүүлгийг буруу хийснээр шалтгаалan одоо цусны солилцсон тони амуутай гудамжаар дүрэн ирлээс нохоо байгаа. Та бүхэн бүгдээрээ мэдчихэе. Тэгвэл энэ зохицуултыг юу нь яаж хийх ёстой юм? Одоо тийм ээ амтны дэлгүүртэй хүмүүстээр энэ зохицуултууд юу нь хэр байна вэ гэдэг зүйлийг асуух гээ. За нэгэнт бид нар хуйлтаа болж байгаа юм чинь яг зөвхөн азтай савраараа л зүгээр тийм ээ үржүүлэг аюулгүй байх, хариуцлагатай байх тэр хуултуудаа явуулах юм уу? Өөр ямар хэлбэрээр зохион байгуулах юм? За эргээд үнэхээр одоо тэр вакцинда хамруулахад гэдэг цөөхөн байгаа одоо нохооны амтны эмнэлгүүд чинь даах юм уу? Мал эмнэлгийн газар чи энэ дээр юу нэмэр хариуцлага хүлээж байгаа юм? Үнэхээр төр асран хамгаалуулахар мал эмнэлгийн газар тавиач төхөн бол хариу дийлэх юм уу? Цөөхөн байгаа шүү дээ, тийм ээ амтны одоо азтай савртай адилхан эмнэлгүүд чинь. Тэгэхээр энэ судалгаануудыг юу нэр хийсэн бэ гэдэг зүйлийг тодруулах гэсэн юм аа. Тэгээд дараа нь үргэлжлүүлээд асуух уу? За асуулт нь тэгэхээр болох уу? За 80 дугаар микрофоны ажлын хэсгээр үлээ. Тэгээс юм байна. Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Азтай савар төрөмөс явуулахын тэргүүн зориглон байна. За. Зарлмаа гүшинийн асуултанд хариулъя. За энэ паспорт бүртгэлжүүлэлт гэдэг юм дээр бол яг эмнэлэгт байнг ханддаг хүмүүс нохоо муу үзүүлж эмчилгээнд нь тогтмол вакцин туурын хамруулдаг хүмүүсийн хувьд бол хангалттай бүртгэл өгдөг. Гэр бол иргэдийн хувьд бол маш хангалтгүй байдаа. Гэхдээ яг уу сая 2017-оос 20 оны үед хоорондоо нийслэлээс явуулсан зөвхөн Улаанбаатарын хувьд бол нийслэлээс явуулсан СП-ийн хөтөлбөрийн хүрээнд бол нэлээд сайн бүртгэл явагдсан гэж үзэж байгаа. Гэхдээ өнөөдөр нэг тэнд 80 орчим хувь нь амрагдсан байна лээ. Тэгэд ер нь манай хуулийн төслөөр бол ерөөсөө бүртгэлжүүлэлтийг хамгийн чухалчилж үзэж байгаа л та. Яг тэгэхээр энэ бүртгэлжүүлэлт гэдэг юм нөөрэө одоо гомжин дамтан гарч байгаа тоог хянах эргээд нөө хүн амтан гимтийх асуудал дээр бас эргээд хариулах тооцох нүстгэн бүрдүүлж өгөх биднэрт бас цаашдаа хуулийнхаа хэрэгжилтэд анх хяналт явахад бас мэдээлэл байх зорилготойгоор энэ бол бүртгэлжүүлэлтийн хамгийн чухал эхлэл алхам гэж үзэж байгаа. Тэгээд тэгээд 20 дахь асуулт болох хөрсний бохирлын тал дээр бол зөвхөн Улаанбаатар хотод жилдээ 80-аас 100 мянган нохой буудаж байгаа. Тэр маань шууд цагаан давнах зэрэг дээр булагдаад тэгээ өмнөх хамгийн харамсалтай нь өмнөх жилийн 80-аас 100 мянган нохойны сэг зэм маань хөрсөндөө шингэж амжаагүй байтал дараа жилийн нохой устгалын сэг зэм нэмэгдээд очиж байгаа гэм юу мэдээллийг бид нар л байн авч яадаг. Тэгэхээр энэ хөрсний бохирлын асуудал дахиад л нөгөө нэгдэн хариуцлага нөгөө бүртгэлтэй зүйлтэй холбогдлолтой болоод ирж байгаа юм л та. За үржүүлгийн тал дээр бол яг ингээд бүртгэлтэй цэвэр цусны нохоо үржүүлдэг хүмүүс нь бол маш цөөхөн. Тэд нар нь яг гадныхаа стандартыг бариад үржүүлдэг хүмүүсээс нь маш цөөхөн. Нийт одоо фил сошиал орчинд юм уу
янз бүрийн зарын сайтуудаа ингээд маш их замбрууг үржүүлгийн зарууд явж байдаг, замбрууг үржүүлэг явагдаж байдаг. Ямар ч стандарт байхгүй, муурын дээр ч мөн ялгаагүй. Тэгээд мөн үржүүлгийн ха дараа худалдаа борлуулалтанд гаргахдаа ямар ч вакцин туулганд хамруулаагүй тийм цэвэр зүсэн үзэлтэй хангадгүй нохоо морыг худалдаанд гаргаж байгаа. Бид нэр бол энэ дээр бол бүртгэл дахиад нөгөө түрний бүртгэлжүүлэлт рүү орно. Юу гэхээр яг үнэхээр энэ үржүүлэх хийж байгаа хүмүүсийг бол яг бизнес хийж гэж үзнэ. Бизнес хийж байгаа бол бизнесийнхаа зарчмаараа манай хуулийн заалтан дээр бол аж ахуй нэгж заавал байх ёстой гэж оруулсан байгаа. Нэг нохоо үржүүлжлээсэн ч хамаагүй эсвэл төшөөл авч явах ёстой гэж үзэж байгаа. За, хариулт хангалттай яа. За, цэндийн сандаг өчрөг шин асуултаа асууя. А? Та тодруулах юм уу? За, жалмаа гүшин тодруулж асууя. Дараа нь сандаг өчрөг шин асууя. Тий, асуусан шүү дээ. Тэ нөгөө гэр хорооллынхын чинь энэ судалгаанд хамрагдах бишээ, нөгөө паспорт чуулга энэ юмд хэр одоо мэдээлэлтэй байгаа энэ судалгаанд хамрагдсан уу? Зүгээр гэртэй байдаг хашаанда байдаг муу нь одоо эцэнгүүл байгаа шүү дээ, тэ. Тэдрийг юу яаж зохицуулах юм бэ? Нөгөө талаар зөвхөн гэрийн тэжээвэр нохоо муур гэж хэлсэн. Гэтэл одоо могоо, матар одоо юу гэдгийг усан гаха, усан хулганд бүгдээрээ л тэжээж байгаа шүү дээ. Эдгээр чинь энэ хуулиар зохицуулагдах уу гэдэг. Өөрөөр хэлбэл тэдгээр чинь одоо газрын хөрсөнд л аваачаад байгаа шүү дээ, тийм ээ. Энэ дээр яах хэрэгтэй юм бол? За, ажлын хэсэг хариулъя. 83 дугаар микрофон гэ. За, гэрийн тэжээвэр амтны эдэн дээр бол тодорхойлт хэсэг дээр ашиг шимийг нь ашиглахаас бусад хүнтэй хамт гэршүүлсэн амьдрах боломжтой мал амтны эрүүл мэндийн тухай хуульд заасан мал зэрлэг амтны тэжээвэр амтнаас бусад амтны гэрийн тэжээвэр амтн гэж үзнэ гэж заасан. Тэгээд энэ дээр юу гэсэн үг вэ гэхээр бусад нөгөө нэг тот, могой, аалз тэг нөгөө жижиг нутагт дээр бол бүгд орж байгаа. Асрах хамгаалагчийн үүрэг дээр бол нийтлэг асрах хамгаалагчийн үүрэг бүр буюу саяны дурдсан гэрийн тэжээвэр амтныг тэжээж байгаа бүх хүмүүс маань нөгөө амтныхаа эрүүл мэндэд анхаарах буюу бүртгэл чипний асуудлын тухай зөвхөн яг нохоо муур буюу дараа нь эзэнгүү болсон ч гэсэн тэг гудамжинд гараад амьдрч чаддаг амтн дээр бичил чип мал эмнэлгийн үйлчлэгээний нэгжилжид суулгуулж харьяа сум баг хорооны засаг даргад бүртгүүлэх одоо байдлаар нэг тухайн хүний оршин суугаа одоо эзнийхээ оршин сууж байгаа хаяг дээр бол бүртгэлтэй байдлаар явах байдлаар зохицуулж өгсөн байгаа. За, тэгээд энэ дээр бол бусад амьтдыг бол тэгэхээр орж байгаа гэж бас харах нь зүйтэй. Тэгээд бүртгэлийн хувьд бол бас яг тодорхой хэмжээ. За, нэмэх юм аа. За, хуулийн төсөл сонгогч энэ хөр гүшүүн нэмж харуулъя. Ер нь урд нь хуулиар хуульчлагдж байгаагүй шин титэм бүхэн бол их соргог байдаг. Тэгээд тань мэдхгүй шин юмд бол мэдээж ямар ч хүн эргэлзэнгүй ханддаг. Миний хувьд ч гэсэн анх энэ залуучууд 2 жилийн өмнө ийм Монголд хууль хэрэгтэй гэд анх уулзчихд би бол одоо бас чи ийм хууль байж болно гэж юу? Энэ одоо хууль зохицуулах одоо ийм асуудал юм амтныг зохицуулдаг юм багта гэх мэт надад ийм одоо эргэлзээнүүд байсан. Тэгээ асуудлыг судлаад үзэхээр нэрэч зайлшгүй юм байна гэж. Тэгэхээр хүм ямар ч хүн бол нөгөө мэдхгүй зүйлөөсөө айдаг. Яг үүнтэй адилхан яг энэ асуудал дээр манай бас олон иргэд үгүй энэ одоо амтны талаар хууль байж болдго юм бах та гэж бодоод байгаа хэвгүй. Хууль нь амтны тухай боловч яг доторх агуулга нь бол хүний тухай хууль байгаад байгаа. Ерөөсөө л хүний эрхийн хүний үүрэг хариуцлагын тухай ийм одоо хууль. За. За, манай ажлын хэсгийн гишүүд гишүүдийн асуултанд хариулахдаа нэр албан тушаалаа хэлээд хариулж байгаа. Ягаад гэвэл энэ чуулганы нэгэн урлагийн протоколд үлддэг хин хэрхэн хариулсан одоо үлддэг юм байна шээ. За. Цэндийн сандаг өчрөгшийн асуултаа асууя.